За та бүхний өдрийн амар амгалан айлтгахын эрүүл мэндийн яамнаас коронавирус халдвар буюу COVID-19-ийн талаарх ээлжит мэдээллийн цаг эхэлж байна. За коронавирус халдвар дэлхийн 216 улс орон нутаг дэвсгэрт бүртгэгдэж 9 сая 186 мянган хүн өвчиж 473 мянган хүн эндсэн байна. За мөн 4.9 сая хүн эдгэрч эмнэлгээс гарсан бол одоогоор 3.7 сая хүн энэ өвчний улмаас эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За сүүлийн 24 цагт 124 мянган хүн шинээр өвчилж 3 мянга гаруй хүн эндсэн байна. За энэ өмнөх өдрөөс харьцуулах юм бол өвчил 2 мянган хүнээр, эндэгдэл 300 гаруй хүнээр нэмэгдсэн үзүүлэлттэй байна. За шинээр нэмэгдсэн өвчлүүдийн голох зонхлох хэсэг нь Америкийн нэгдсэн улсад 23 мянга, Бразилд 14 мянга, Энэтхэгт 15 мянгаар нэмэгдсэн. За энэ нь өвчил бүртгэгдэж байгаа өндөр өвчлөлттэй эхний 3 оронд орж байна. За өчигдөр Дэлхийн Эрүүл мэндийн байгууллагын ээлжит хэвлэлийн хурлаар Дэлхийн Эрүүл мэндийн байгууллагын яаралтай тусламжийн хөтөлбөрийн гүйцэтгэх захирал Майкл Райн хэлэхдээ Америк, Өмнөд Аз болон бусад өндөр хөгжилтэй орнуудад коронавирусын халдвар тархалт эрчтэй өндөр байгаа нь бол санаа зовних асуудлын нэг болоод байна. За ялангуяа Америкийн нэгдсэн улсад өвчил залуучуудын дунд голомтлон гарч байгааг анхаарах ёстой үйл явдлын нэгэ гэж үзсэн байна. За ингээд Оросын холбооны улсын өвчлөлийг танилцуулъя. За Оросын холбооны улсад 24 цагийн дотор 7600 хүн шинээр өвчилж 95 хүн нас орсон байна. Энэ нь өвчлөлийн тоогоор дэлхийд 4-р орж байна. За мөн манай олон аймагт хил залгадаг Бурят Туваажтад өвчил өмнөх өдрөөс 42-оос 150 хүнээр нэмэгдсэн. За ялангуяа Эрхүү мужид хамгийн олон буюу 194 тохиолдол шинээр нэмэгдсэн байна. За Туваад мөн 150 тохиолдол шинээр нэмэгдсэн байна. Сүүлийн сар гаруй хугацаанд Эрхүү болон Туваад өвчил тасралтгүй нэмэгдэж байна. За Буриадад 42 хүн шинээр өвчилсөн. За Чигтэд 62 хүн шинээр өвчилж нийт өвчлийн тоо 2596 болсон байна. За манай улсын хувьд орон нутгийн 17 чиглэлийн галт тэргэнд төмөр замын эмнэлгийн 11 эрүүл мэндийн адилчин ажиллаж 5000 гаруй хүнд коронавирус халдвар илрүүлэх тандалт судалгаа хийсэн. За сэжигтэй тохиолдол илрээгүй байна. За 24 цагийн 119 тоот дугаарт утсад 161 дуудлага ирсэн. За энэ 161 дуудлагын ихэнх хэсэг нь бол эмнэлэг зүйн шинж тэмдгийн талаар зөвлөгөө авсан байна. За шуурхай 119 аппликейшнээр Америкийн нэгдсэн улс, Швед, Канада, Австрали, Оросын холбооны улс, Малайз зэрэг орноос манай улсын 9 иргэн үцтэж коронавирус халдварын клиник эмчилгээ онцлогооны талаар зөвлөмж авсан байна. За нийт туцсан хүмүүсийн 60 гаруй хувийн санал нь гадуур болон автобусанд хүмүүс амны хаалт зүүхгүй байна гэсэн шүүмжил бол ирүүлсэн байна. Тэгэхээр бид нар өдөр болгоныхоо ээлжит хурал дээр та бүхэнд амны хаалт зүүх, амны хаалт яагаад зүүх ач холбогдлыг бол хэлж байгаа. За өчигдөр гихтэл бас Дэлхийн Эрүүл мэндийн байгууллагаас анхааруулсан зүйл бол коронавирусын тархалт эрчтэй, аюултай үлдээ ирсэн байна гэж бас анхааруулсан байгаа. За хоёрдугаарт нь Бээжингийн Шимпати захад гарсан хүнсний ногоо жимсгнээс илэрснээс гадна ойролцоох байсан барилгын ажилчдын дундаас коронавирус илэрсэн учраас барилгын үйл ажиллагааг зогсоосон байна. Ингэж коронавирусын халдварын тархалт өндөр байгаа энэ үед бид нар өчүүхэн сонор сэрэмжээ сулруулж болохгүй, амны хаалтаа зүүх, гараа сайтар савндаж угаах, хүн хоорондын зай барих гэсэн энэ 3 чухал дэглэмийг бол хэрэгжүүлэх хэрэгтэй гэдгийг бол дахин та бүхэндээ хэлье. За ингээд дэлхийн бусад оронд коронавирусын халдвар ямар байгаа талаарх мэдээллийг хийнэ. За сайн бацгаана уу. За Дэлхийн Эрүүл мэндийн байгууллагын өчигдрийн хэвлэлийн хурлын үеэр тус байгууллагын ерөнхий захирал доктор Тедрос дэлхийн хэмжээнд халдварын тархалт улам эрчимжиж байгааг онцолж хөл хорой хязгаарлалтын арга хэмжээнүүдийг халдварын тархалтын нөхцөл байдалд нийцүүлэн авч хэрэгжүүлэхийг халдвар өргөн хүрээнд тархаж байгаа улс орнуудад анхаарууллаа. За 6 дугаар сарын 22-ны өдөр Америкийн нэгдсэн улсад 27600 гаруй шинэ тохиолдол 308 нас баралт нэмж бүртгэгдэж тус улсад халдвар авсан хүний тоо
2,275 мянга гаруй болсноос нийт 119,900 гаруй хүн эндсэн гэж тус улсын өвчний хяналт сэргийлтийн төвөөс мэдээлжээ. За шинэ халдвар болон эмнэлэг твтэг эмчлүүлэх хүний тоо тогтвортойгоор буурч байгаа учраас Нью-Йорк хот болон Вашингтон ДС-д хязгаарлалтын арга хэмжээнүүдийг цуцлах 2 дугаар үе шатлууга шилжиж байна. За харин Калифорни, Флорида, Техас, Аризона, Арканзас, Оклахома, Миссисипи, Юта зэрэг Америкийн нэгдсэн улсын баруун болон өмнөд хэсгийн 29 мужи улс болон харьяалах нутаг дэвсгэрт шинэ халдварын 7 хоногийн дундаж үзүүлэлтүүд өссөөр байна. За Техас мужи улсад гэхэд 6 дугаар сарын 15-наас хойш COVID-19 халдварын шалтгаанд нас баралт 10%-аар, Калифорни болон Флоридад тус 8%-аар өссөн байна. За Бразил улсад өнгөрсөн 24 цагийн хугацаанд 21,400 гаруй шинэ тохиолдол, 654 нас баралт шинээр бүртгэгдэж, тус улсын батлагдсан халдварын тохиолдол өссөн дүнгээр 1,106,000 гаруй болж, нас баралт 51,270 гаруйд хүрлээ. За эдгэрсэн хүний тоо Бразил улсад 571,600 гаруй болсон байна. За Оросын албаны улсад өнгөрсөн 24 цагийн хугацаанд 7600 шинэ тохиолдол, 95 нас баралт бүртгэгдлээ. За Европын бусад мөн холбооны бөгөөд найрамдах Герман улсад өчигдөр 537 тохиолдол, 3 нас баралт шинээр бүртгэгдэж, за тус улсын нийт халдварын тоо өссөн дүнгээр 190,350 гаруйд хүрсэн талаар Роберт Кохын институтээс мэдээлсэн байна. За намхан далайн баруун бүсэд Япон улсад өчигдөр 56 шинэ тохиолдол батлагдсны 49 дотоодын халдвар 7 гадаад улсуудаас зөөвөрлөгдсөн тохиолдол байна. Харин бүгд найрамдах Солонгос улсад өчигдөр 46 шинэ тохиолдол батлагдаж, 1 нас баралт нэмж бүртгэгдлээ. За шинэ тохиолдлуудын 16 дотоодын халдвар бөгөөд 30 тохиолдол нь гаднаас зөөвөрлөгдсөн байна. За зөөвөрлөгдсөн тохиолдлуудын 16 нь хусааны бомбтод зогссон Оросын албаны улсын хөлөг онгоцны ажилчид байна. За 21 өдрийн баг бүрэлдэхүүнтэй уг онгоцны 16 ажилчдад тиймхүү халдвар илэрсэн бөгөөд, за тэдгээртэй хусааны бомб дээр хавтал болсон 160 гаруй хүнийг хайж судалж байна. За бүгд найрамдах Солонгос улсад халдвар анх дэгдсэн цагаас хойш нийтдээ 1471 тохиолдол гаднаас зөөвөрлөгдсөн бөгөөд, ялангуяа сүүлийн саруудад энэ тоо тогтвортойгоор нэмэгдэж байна. За нэг ялангуяа Пакистан болон Бангладеш улсаас ирэх зорчигчдын дундаас халдвар олноор илэрч байгаа тул, за дээрх улсуудаас тус улсад ирэх зорчигчдын нэвтрэх визийг цуцлах болон нислэгийн тоог цөөрүүлэх хязгаарлах арга хэмжээг энэ мягмар гарагаас авч хэрэгжүүлж эхэлсэн байна. За өчигдөр бүгд найрамдах Солонгос улсад бүртгэгдсэн дотоодын халдварын тохиолдлуудын 11 нь нийслэл Сөүл орчмын бүс нутагт, 4 тохиолдол нь Тэжон хотод бүртгэгдсэн байна. За өнөөдрийн байдлаар тус улсад бүртгэгдсэн нийт нас баралт бодит тоогоор 281, за нас баралтын хувь 225% байна. За бүгд найрамдах Хятад ард улсад даваа гарагт COVID-19 халдварын 22 шинэ тохиолдол бүртгэгдлээ. За шинэ тохиолдлуудын 13 нь дотоодын халдвар бөгөөд 9 тохиолдол гаднаас зөөвөрлөгдсөн байна. За их газрын Хятадд бүртгэгдсэн шинэ тохиолдлууд нь бүгд нийслэл Бээжин хотод бүртгэгдсэн. За мөн түнчлэн энэ өдөр шинж тэмдэггүй халдварын 7 тохиолдлыг улсын хэмжээнд шинээр бүртгэгсний нэг нь Бээжин хотод бүртгэгдсэн талаар тус улсын эрүүл мэндийн үндэсний хорооноос мэдээлсэн байна. За 6 дугаар сарын 11-ний өдөр анх бүртгэгдсэн голомт батлагдсанаас хойш симфодийн хүнсний захаас их хуурхайтай тохиолдлын тоо өссөн дүнгээр 249-т хүрчээ. За мөн бүгд найрамдах Хятад ард улсын засаг захиргааны онцгой бус Хонконгт өчигдөр гаднаас зөөвөрлөгдсөн 30 шинэ тохиолдол нэмж бүртгэгдсэн талаар Хонконгийн эрүүлийг хамгаалах төвөөс мэдээллээ. За 1-ээс 61 насны 15 эрэгтэй, 15 эмэгтэй хүнд халдвар илэрсэн бөгөөд бүгд халдварын нууц үедээ аяллаар явж байсан байна. За тэдгээр хүмүүсийн ойрын хавьтлыг илрүүлж судлах ажил хийгдэж байгаа юм байна. За өнөөдрийн байдлаар Хонконгт батлагдсан тохиолдлын тоо 1161 болсон байна. Анхаарал тавьсанд баярлалаа.
Америкийн эрдэмтэд судалгаа хийж энэ 7 хоногт эх 7 хоногт Америкийн мужуудад коронавирусын халдвар геометрийн прогнозоор өсчих магадгүй гэж үзсэн байна. За мөн бүх нийт хүн амын 90% нь коронавирусээр өвдөх магадaltaй гэж ингэж судалгааны дүн гарсан байна. За ингээд эрүүл мэндийн байгууллагуудын бэлэн байдлын талаар танилцуулна. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэж эрүүлэнхийг хүсье. За өнгөрсөн хугацаанд бид нар бол тусгай үүргийн 4 онгоцоор нийтдээ 1000 гаруй 1049 иргэнийг бол хүлээж авсан. Сеулээс 17-нд 255, 18-нд Сеул Улаанбаатарын чиглэлээр 267, 19-нд Франкфуртын чиглэлээр 262, дараа нь 20-нд бол мөн бас Сеулээр дамжиж ирсэн зүүн өмнөд Азийн 265 иргэн нийтдээ 1049 иргэнийг хүлээж авч энэ холбогдох тусгаарлалт эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлэн шинжилгээнд хамрууллаа. За өнөөдрийн байдлаар тусгаарлан ажиглах байранд бол 2274 иргэн бол байна. За энд бол 5 хүртэлх насны хүүхэд 115, жирэмсэн 49, 46. За мөн бас эргэтэн тогтолцооны өвчнөд, чихрийн шижинтэй, артерийн даралт ихсэх болон бусад өвчтөд нийтдээ бол 250 гаруй хүн ямар нэгэн өвчин эмгэгээ улмаас бол энэ дэмжлэгт хяналтанд бол байгаа. За цэргийн төв эмнэлэг дээр бол 89 хүн бол байна. За энд бол биеийн байдал хүнд 16 иргэн бол байгаа. Эрчим тэмцлэгээний тасагт бол 6 иргэн эмчлэгдэж байгаа. За эд бол голцоо тарих илэгний хавдартай, улаан хоолой мэс заслыг хийлгсэн, зүрхний шигдээстэй, зүрхний мэс заслыг хийгдсэн, зүрхэндээ хэм алдагдaltaй гэсэн иймэрхүү зовиртой иргэд бол байгаа. За бид бол тархиндаа цус харуулсан Бээжин хотод эмчлэгдэжсэн 76 настай иргэнээ бол энд бас татаж авчирсан байгаа. За энд бол ар гэрийнх нь хүмүүст бол нөхцөл байдлыг нэлээд сайн ойлгуулж энэ даралтай нөхцөлд байж болох эрсдлүүдийг ойлгуулсны үндсэн дээр бол иргэнээ авчирсан улсын 3 дугаар төв эмнэлгийн эмчүүл онгоцон тусламж үйлчилгээ үзүүлж авчирсан. Одоо бол энэ цэргийн төв эмнэлэгт эмчлэгдэж байгаа энэ иргэдийн биеийн байдал бол тогтвортой байгаа. Юунд бүгд бол коронавирусын шинжилгээ бол хийгдсэн, шинжилгээнүүд бол сүр гарсан. За халдвар төвчийн судлалын төвд эмчлэгдэж байгаа иргэдийн биеийн байдал бас тогтвортой байгаа. За энд бол эмчилгээнд нь бол бид нар яг эрүүл мэндийн сайдын баталсан тушаалын дагуу эмчилгээг бол хийж байгаа. Вирусын эсрэг эмчилгээ бол болцоо арбидол эмчилгээг бол хийж байна. Мөн өндөр тунтай витамин С, мөн шинж тэмдгийн эмчилгээ, дархлаа сайжруулах эмчилгээ зэрэг эмчилгээнүүдийг бол хийж байгаа. За олон нийтийн олон улсын судлаачдын бичиж байгаа олон улсын хэвлэл мэдээллүүдээр дексаметазоны эмчилгээ бол их үр дүнтэй байгаа талаар бол нэлээд бичигдэж байгаа. Гэхдээ энэ дексаметазон эмчилгээг бид нар бас энэ эрүүл мэндийн сайдын баталсан журман дотор бол оруулсан. Гэхдээ энийг бол өвчтний биеийн байдал хүнд тохиолдолд заалтаар бол хэрэглэх юм байгаа. За манад эмчлэгдэж байгаа өвчтнүүд маань бол энэ дексаметазон эмчилгээнд орох хэмжээнд бол хүндэрсэн ийм хүн бол байхгүй байгаа. Учираас бид бол одоогоор бол дексаметазон эмчилгээг бол хэрэглээгүй байгаа гэдгийг хэлье. За Бээжин хотод бол манай нэг иргэн нэлээд биеийн байдал маш хүнд бол байгаа. За энэ иргэнээ бид нар татаж авах талаар хөлийн хяналтын байгууллагуудтай хамтарч ажиллаж бэлтгэлийг бол бүрэн хангасан. Иргэнийг бол замын бомтор бол орж ирээд замын үүдийн бомтор аваад тэгээд нэгдсэн эмнэлгийн Дорн говь аймгийн замын үүдийн нэгдсэн эмнэлгийн тусгаарлах байранд тусгаарлаж байгаа шинжилгээ аваад шинжилгээнийхээ үр дүнгээс шалтгаалж аль эмнэлэг рүү аль авалгаа төв рүү шилжүүлэх асуудлыг тухайн үед нь шийднэ. За энд бол хятадын талаас зөвшөөрөл олгох юм бол бид бол иргэнээ татаж авахд бол бэлэн бэлтгэлийг бол хангасан, хүлээж авах эмч нарыг бол бэлдсэн байгаа. За ер нь бол гэрээрээ бас унал таталтай, хөхний хавдартай ч гэдэг юм уу ийм иргэд Монгол улсад эмийн бүртгэл байдаггүй эмийг гадаад улс орноос авч хэрэгэлдэг тэр эм нь тасарсан гэсэн ийм өргөдлүүдийг бас биднэрт нэлээд бол хандж байгаа. За бид бол энэ ижил төстэй үйлчилгээтэй генерик нэрээрээ, брэнд нэрээрээ биш, яг олон улсын ерөнхий нэршлэрээ байгаа эмүүдийг бол санал болгож мэрэгжлийн тусламж үйлчилгээг бол үзүүлж байгаа. Мөн бол бүр шаардлагатай тохиолдолд тухайн эмийн эм ханган нийлүүлэх байгууллагуудтай хамтарч гаднаас оруулж ирэх
гарцыг бол хайж байна. Мөн бас улсын бүртгэлд шуурхаа оруулаад нийлүүлэх боломжийг бол гадаадын компаниудтай энэ төр ярилцаад ингээд шат шатанд нь бол шийдвэрлээ явж байна. За тусгаарлах байруудад нийт 29 тусгаарлах байр нь 36 эмч 58 дадлагжигч эмч 74 одоо эмч эмнэлгийн мэрэгжилтнүүд нүүттэй 168 хүн бол энд ажиллаа явж байна. За гэрийн тусгаарлалтанд нийслэл бол 732 хүн байгаа. Бусад бүх аймагуудад бол гэрийн тусгаарлалтанд одоо тодорхой иргэд бол хяналтанд бол байна. Энд бол өрхийн эмнэлэг, сумын эрүүл мэндийн төвийн эмч нар бол хяналт тавьж ажиллаж байна. Ихэнх нь бол 2-9 хүн гэрийн тусгаарлалтанд байгаа. Хамгийн их хүн бол Баян Улгийн аймагт 40 иргэн, гэрийн тусгаарлалтанд Хинтээ аймагт 20 иргэн, Дархан уул аймагт 23 иргэн гэрийн тусгаарлалтанд бол байна. За бид хэлийн бомтуудаар орж ирж байгаа тээврийн жолооч нарт бол санамсаргүй төвөрлөлтийн аргаар бол шинжилгээгээ хийсээр байгаа. Гашуун сухад, ханг, алтан булаг, замын үүдийн бомтоор бол орж ирж байгаа жолооч нарт шинжилгээ хийгээд мэдээллийн тухай бүртэн та бүхэнд болон гадаад харилцааны яамд бол хөргүүлж ажиллаж байгаа. За замын үүдийн бомт дээр бид нэр зануусын өвчин судлалын үндэсний төвийн явуулын лабораториудыг ажиллуулж байгаа. Явуулын лабораториор бид нар нийтдээ 500 гаруй жолоочд бол шинжилгээ хийсэн, шинжилгээнүүд бол сөрөг гарсан байгаа. За түргэн тусламж үйлчилгээ хоногтоо 1966 иргэн бол тусламж үйлчилгээ авсан байгаа. Ерөнхийдөө түргэн тусламжийн үйлчилгээ, эрчим тэмцлэгээний тусламж үйлчилгээ болон эмнэлгийн тусламж үйлчилгээнүүд бүгд хэвийн байгаа. Энд бол одоо дуудлагын бүтцэнд энэ төр орсон тодорхой өөрчлөлт бол байхгүй байгаа. За бид бол энэ их хүүхдийн төв гэж та бүхэн мэдж байгаа. Хаан уул дүрэгт байгаа их хүүхдийн төвийн барилгыг ашиглалтанд авахд бол бүрэн бэлэн болгосон. Одоо бол нийлт хийхэд бол бэлэн байгаа. За эмч мэрэгжилтнүүдэд сургах, дадлагжуулах, орон нутагт дэмжлэгт хяналтыг хийх ажлаа улам үргэлжлүүлээд ингэ явж байна. Улсын онцгой комиссийн хурал бол өнгөрсөн 7 хоногт бол болсон байгаа. За энд бол эрүүл мэндийн яамнаас холбогдох мэдээллийг бол хийсэн байгаа. Баярлалаа. Өчигдөр бас дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цар тахлын үеийн эрүүл мэндийн байгууллагуудын тусламж үйлчилгээний талаарх 82 орныг хамарсан судалгааг бол гаргаж танилцуулсан байна. За энэ судалгааны дүнгээр дархлаажуулалт, хүүхдийн тусламж үйлчилгээ, нөхөн үрчхэн эрүүл мэнд, хавдрын тусламж үйлчилгээ зэрэг үйлчилгээ бас анхаарлын гадуур одоо орхигдсон ийм одоо олон улс орнууд байна. Ийм учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас эрүүл мэнд бол тансаглал биш, эд зүйл биш гэдгийг дэлхийн ертөнц хатуу ойлгож бид одоо суралцж байна. Иймээс улс орнууд цар тахлын эсрэг яаралтай хариу авахын зэрэгцээгээр халдварт бус өвчний эсрэг авах хариу арга хэмжээгээ эрчтэй авч сулруулж болохгүй гэдгийг бас анхааруулсан байна. За ингээд халдварт өвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. 2020 оны 6 сарын 22-нд хөсөөтийн вирус судлалын 2 лаборатори, зооносын лаборатори, Дархан уул аймгийн салбар лабораторид нийтдээ 426 шинжилгээ хийгдсэн байна. Үүнээс 424 нь коронавирус илрээгүй. Харин 2 шинжилгээнд коронавирус илэрлээ. Энэ нь болохоор Норс Султан Улаанбаатарын онгоцоор ирсэн 2 хүний давтан шинжилгээнд коронавирус илэрсэн. За насны хувьд бол 26 настай, 31 настай эрэгтэй эмэгтэй ийм хүмүүст коронавирус илэрч хөсөөтийн эмчилгээнд орлоо. За бусдыг задлж хэлэх юм бол ажиглах байранд тусгаарлагдсан 181 хүний давтан шинжилгээ хийгдсэн коронавирус илрээгүй. Тандалтын зорилгоор 2 хүнд хийсэн Баянзүрх дүүргийн өрхийн эрүүл мэндийн төвийн сорьцонд хийлээ. Коронавирус илрээгүй. Хөсөөтөд тусгаарлагдсан 22 хүний давтан шинжилгээ хийж үзэхэд коронавирус илрээгүй. Цэргийн төв эмнэлэгт тусгаарлагдсан 21 хүний давтан шинжилгээ хийсэн коронавирус илрээгүй. Увс аймагт тусгаарлагдсан 6 хүний давтан шинжилгээг хийж үзэхэд коронавирус илрээгүй байна. Алтан булгийн бомтоор орж ирсэн 19 авто тээврийн жолоочийн шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй. Дорногов аймагт ажиллаж байгаа манай зооны судлалын үндэсний төвийн явуулын лабораторид 175 ачаа тээврийн жолоочийн
одоо сорьцонд шинжилгээ хийсэн байна. Коронавирус илрээгүй. Энд бол PCR шинжилгээ хийж байгаа. Зүгээр нөгөө түргөвчлсэн биш. Тэгэхээр явуулын лаборатори бол одоо яг хөсөөдөд хийж байгаа дайны онцлогыг ашиглаж PCR шинжилгээ буюу эцсийн хариу өгч чадах шинжилгээг бол тэнд зохион байгуулалтаа хийж эхэлснийг та бүхэн мэдж байгаа. За ингээд өнөөдөр бас сайн мэдээ байна. 5 хүн эдгэрч халдвар төвчин судлалын үндэсний төвөөс дараагийн шатны сувил руу шилжлээ. Тавуулаа цэргийн сургуулийн оюутнууд байна. 19-с 24 насны 40 хоног эмчилэгдээд эдгээд гарлаа. За одоо Монгол улсад нийт батлагдсан тохиолдол 215, үүнээс эдгэрсэн 158 хүн эдгэрсэн байна. За эмчилгээнд бол 57 хүн байна. Үүний биеийн байдлыг үнэлэх юм бол хөнгөн 51 хүн байна. Хүндөвтөр 6 гэж үнэлжээ. За хөсөөдөд бол 106 хүн эмчилгээ ажиглалт тандалт энэ дор байна. За ингээд бид одоо дараагийн Америкээс ирэх онгоц хүлээж авах ажлаа бүрэн одоо бэлтгэлээ хангаад хүлээж байна. За өнөөдөр бол 6 дугаар сарын 23-ны өдөр нүүбийн төрийн албаны өдөр юм байна. За Монгол улс бол 2003 оноос эхлээд төрийн албаны өдрийг бол тэмдэглэж байгаа. За энэ жилийн төрийн албаны онцлог бол COVID-19-тэй холбоотой арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа. За өнөөдөр Улаанбаатарын цагаар 21 цагт нүүбийн төрийн албаны форум цахимаар болно. За энэ цахимаар бол дэлхийн нүүбийн ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутеррес, дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал доктор Тедрос мөн олон улсын совилгчдын зөвлөлийн ерөнхийлөгч Анет Кеннеди тэргүүтэй хүмүүс оролцож COVID-19-ийн үед төрийн байгууллагын албан хаагчид хэрхэн үүрэг гүйцэтгэж байгаа талаар ярилцаж хийхин гол анхаарлаа хандуулах юм байна. За ингээд Монгол улсын төрийн албаны зөвлөлөөс энэ COVID-19-ийн хүнд хэцүү цагт төрийн албанд ажиллаж байгаа бүх төрийн албан хаагчид мөн эдгээрийг үүрэг гүйцэтгэхэд ард тал нь болж тусалж байгаа бүх тэдний гэр бүл төрийн албан бүх хаагчдад бол Монгол улсын төрийн албаны зөвлөлөөс талархал илэрхийлж та бүхэнд ажлын амжилт хүссэнийг уламжилж байна. За баярлалаа. За ингээд та бүхний сонирхсан асуултанд хариулъя. За гэрээ тусгаарлаж сүүлээс нь эхлэе. Гэрээ тусгаарлаж байгаа хүмүүс бол сонгуулаа бол өгнө. Ерөнхийдөө сонгуулийн хороо, сонгуулийн үйл ажиллагаа зохион байгуулж байгаа учраас тэнд бэлэн байдлыг хангах үйл ажиллагаа бол бүгд бэлэн болсон гэсэн мэдээллийг бол бид нар авсан байгаа. Яг тусгаарлалтанд байгаа хүмүүс бол сонгуулаа өгөхгүй гэсэн ийм мэдээлэлтэй байгаа. За тэр бүхийг бол сонгуулийн хороо гаргана шүү дээ. Бид нар бүх сонгогчдын нэрсийн жагсаалт бүх зүйл бол сонгуулийн хороон дээр бол байгаа. Нийт манай ажиглалтанд байгаа хүний тоо бол биднэрт бас байгаа. За бай. Яг ажиглалтандаа тусгаарлалтанд цуг орсон эм чимлэгийн айлчид бол өгөхгүй. Гадуур байгаа эм чимлэгийн айлчид бол бүгд өгнө. За баярлалаа. За бонжор дарга. Тусгаарлалтанд байгаа жирэмсэн хүн жирэмсний хяналтанд яаж байдгүй яг л тиймэрээ явж байгаа гэсэн үг. Тэнд заашгүй эмчилгээ шаардлага байхгүй. Хэвийн жирэмсэлт хэвээ явж байгаа тохиолдол. Хэрвээ тэр хүнийд ямар нэгэн өөрчлөлт өгөөд даралт нь ихсэх ч юм уу ийм тохиолдолд л тэрэнд нь тохирсон эмчилгээг бол хийнэ гэсэн. За баярлалаа. Маргаашийн ээлжит хурлаараа иргэн уулзъя.